За ингээд соёлын насны уралдааны төр үчирээний зурхад орж ирэхэд Дорногов ангийн Дэлгэр хэсмийн анган хатуу Баян Хөнгөр ангийн гал утсмын Бадарчин баяр сайхны азраган шарга соёлын хол сахалтын зайтай хол тасарсан хээрээ. Так таваг цоглог шаргава баяр намын төр магна хатрын хөрсийг ондлсон шарар тантай туурын очирсан хөргөл хөл хөнгөн дүүдэр шарга хөхөгдөд дэр намрсан хөргөл зуун татсан хөрөг шарар зун хэнадрыг өнгөлсөн ачна Ингийн гоонд сэргсэн шарал Хүнгэн сайхан эрхэлсэн ажна Дөрвөн турайн цацалсан хүлэг Дөхөг тусман харуулсан шарга Хүнд хүнгэн дүүнэг шарга Хүхэн дэдэр амирсан хүлэг Зуун гатлан цойдог шарал Зуун хэнадрыг өнгөлсэн ажна Гатар гантара шарга хайр тумны ухатай хүлгэ Султан хүсөн сэлгэсэн шарга Сурын жолоор гүсэн ажна Хөл хөнгөн дүүнэг шарга Хөхөд дэдэн амирсан хүлгэ Зуун татлан хайрлах шарга Зуун хайнадрыг өнгөлсөн ажна шарга хөхөдөд дэдэн амьрсан хүлгэ зуун гатлан хайрлах шарга зуун хайнадрыг өнгөлсөн ажна зуун гатлан хайрлах шарга зуун хайнадрыг өнгөлсөн ажна зуун хайнадрыг өнгөлсөн ажна